2020 оны 1 сард гарсан судалгаа Солонгосын ард иргэдийн 56% нь аз жаргалгүй амьдарч байна. Сэтгэл хөдлөл, сэтгэл хямралд орсон байна гэсэн хариу гарсан. Нэг хүнд ногдох хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ нэг цагаар бодоход 9860 won, 25282 төгрөг. Өдөрт 12 цаг ажиллалаа гэж бодоход 118320 won олох боломжтой. 303,000 төгрөг. Нэг сард 25 хоног ажиллалаа гэж бодоход 2,950,000 won олох боломжтой. 7,560,000 төгрөг. Эдийн засгийн хамтын ажиллагаа ба хөгжлийн байгууллагт хамрагдсан улсын хувьд экспортороо тавт чагсагддаг. Худалдааны хэмжээ 9-т. Эрчим хүчний үйлдвэрлэлт 10-т. Эрчим хүчний хэрэглээ 9-т. Нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүнээрээ 34,653 доллар. Энэ бүх баримтуудаас харахад өмнөд Солонгос эдийн засгаараа, цэргийн хүчээрээ, ард иргэдийн амжиргааны түвшингээд баян боломжийн улс гэдэг нь тодорхой харагдчихэ. За тэгсэн эсэргээрээ амиа хорлолтоороо дэлхийд 1-т чагсагддаг. Нийгмийн зөрчлийн индексээрээ дэлхийд 2-т ордог. Ард иргэдний хэр найрсаг вэ? Өнөөдрийн байдлаар дэлхийд 21-т чагсагдсан явж байна. Ард иргэдийнхэн амьдралаас авч байгаа аз жаргалыг мэдрэх мэдрэмж нь дэлхийд 85-т орсон байна. Энийн шууд Солонгосын залуучууд гэрлэх, хүнтэй суух, хүүхэдтэй болох тал дээр асуудал болоод гараад ирж байгаа. Яг 1 жилийн өмнө 2023 оны 3 сард Солонгос улс суурч байхгүй болох нэ гэсэн бичлэгийг би оруулж ирсэн. Тэр үед Солонгосын төрөлт 0.78% та байсан. За тэгсэн 2024 оны 3 сард хийсэн судалгаагаар 0.7% болоод буурсан байна. Ирэх жил 0.6% хүртэл буурна гэсэн судалгаа гараад ирсэн. Солонгосын төрөөс энэ тал дээр арга хэмжээ авах гэж маш их хичээж байгаа. 2024 оны 1 сараас эхнийхээ хүүхдийг төрүүлсэн гэр бүлд 2 сая вон өгнө. Хоёр дахь хүүхдэд төрүүлэх юм бол 3 сая вон өгнө. Хүүхдийг нь 11 сар хүртэл сар болгон сая воны тэтгэмж олгож байгаа. 12 сараас 23 сар хүртэл сар болгон 500,000 вон өгнө. Төрөөд 2 жил болоогүй байгаа хүүхдтэй гэр бүлүүдэд жилийн 1.6% хүүтэй 500 сая вон банкнаас зээлж өгч байгаа юм байна. Солонгосын төрөөс залуучуудыгаа гэр бүлтэй болоод хүүхдтэй болох тэр сэдлийг төрүүлэхийн тулд янз бүрийн аргыг л хэрэглэж ашиглаж үзэж байна. Гэхдээ энэ хэр үр дүнтэй байхын одоо хэлж мэдэхгүй. 2025 онд хэр үр дүнтэй байсан гэдэг нь харагдах байх. Монголчуудын нүдээр харахад Солонгос улсад маш их боломж байгаад байна шүү дээ. За тэгээд Солонгост нэрэд ард иргэдийнх нь сэтгэл рүү нүгэгээ тарсан, дийлийнх нь аз жаргалгүй сэтгэл гутралд орсон амьдарч байна. Монголчуудаас аз жаргалгүй амьдарч байна гэж боддоо. Ямар шалтгаан байгаа юм бол Золбоо ТВ яг одоо та бүхэндээ ярьж өгье. Хотын төвөөс холгүйхан байршилд эрүүл цэнгэг агаарт модтой уулын ингэрт гачууртын гисээс хойшоо 7 км буюу гачуурт булгатан аманд Castel Villa House хотхон. Та Улаанбаатар хотод 2 өрөө байр авах мөнгөөр хотхны зохион байгуулалттай 4 үлрэлийн хаустай болох боломжтой боллоо. Castel Villa 50 айлын хаус хотхны эхний 1-р ээлжийн 22 айл ашиглалтанд орсон бүгөөд тэдгээрээс цөөхөн хаус л үлдлээ. Мөн 2-р ээлжийн хаусандаа захиалга авч байна. Хаусны сонголт 50 м квадрат таун хаус, 110 м квадрат твин хаус, 133 м квадрат сингл хаус. Бүх насны гэр бүлийн хэрэгцээнд бүрэн нийцэх Castel Villa цогц төсөл нь модтой уулын ингэрт утаагүй бүсэд байрладаг. Барилгын эрчим хүчний хэмнэлттэй гэрчлэгтэй халаалт, шугам сүлжээ, цэвэр бохирын асуудлыг бүрэн шийдсэн. Хотхны айл болгон эзэмшлийн газартай 3 давхар шил бүхий сайн чанарын вакуум цонх. Бүх насны хүүхдэд зориулсан эко модон тоглоом 24 цагийн нэгдсэн харуул хамгаалалтын цогц систем бүхий Castel Villa House хотхон 2 ээлжийн захиалга авч байна. Цэвэр цэнгэг агаар орчин Castel Villa хотхон. Бүгдэрэглээ Солонгосын 20 насны залуучууд хүнтэй суух, хүүхэд төрүүлэх тал дээр ямар бодолтой, ямар байр суурьтай байгааг сонсож үзцгээе. Хүүхэд төрүүлэлт ийм бага түвшинд байгаа гэж анх сонслоо. Би биеийн тамирын багш мэрэгчлэр төгссөн. Манай найзууд зарим нь багшлаад явж байгаа, зарим нь ажлын байр хайж байгаа. Ажилд орсон найзуудаасаа сонсохоор 1-р ангид шинээр орж ирж байгаа хүүхдийн тоо маш бага байгаа учраас багш нар ч ажлын байр олдох нь муу байна гэж ярьж байсан. Дүүргийнхээ бага сургуулиудыг л анзаараад харахад явж байгаа хүүхдүүд нь багалсан байна гэдг нь нүдэнд илт харагдаж байсан. Бага сургуулиуд хаалгаа барьж байна гэсэн мэдээг үзээд хүүхэд төрөлд эрс багасч байгааг мэдсэн. Манай аж багш хүн жил болгон элсэн орж ирж байгаа хүүхдийн тоо багасч байна гэж ярьж байсан. Намайг бага сургуульд байхад нэг ангид 30 хүүхэд байдаг гэсэн бол одоо 20 хүрэхгүй хүүхэд сурч байна. Одоохондоо хүүхдийн талаар бодлого байгаа. Эмэгтэй хүн жирэмслээд хэсэгтэй ажиллаа хийж чадхаа болно. Би өөрөө ажлын байрандаа хүлээн зөвшөөрөх хүсэл маш хүчтэй байдаг. Хэрвээ жирэмсэн болчихвол ажилласаа дор хаяж 3 жил чөлөө авна. Тэр хоосон цайг ажил дээрээ үлдээх бодол байхгүй байгаа учраас одоохондоо хүүхдтэй болох бодол огт төрөхгүй байна.
Хүнтэй суугаад хурмын хийх юм бол хүүхдтэй болох гэсэн бодол байгаа. Үнэнийг хэлэхэд сүүлийн үед хүнс барааны өртөг ханшгээд нэг хүүхд өсгөхөд ч үнэхээр хэцүү гэж сонссон. Миний хувьд хүүхдийнхээ ирээдүг бодоод хоёр хүүхдтэй болсон дээр юм байна гэж бодож байгаа. Гэхдээ бодит амьдрал дээр хоёр хүүхэд өсгөн гэдэг тийм амар биш шүү дээ. Их бодож байж шийдвэр гаргах байхаа. Би айлын ганц хүүхэд хоёр хүүхдтэй болох юмсан гэж боддог. Гэхдээ санхүүгийн хувьд нөхцөл байдал таруу эхнэрийн бодол байр суурь гэж бас байгаа. Би олон хүүхдтэй болохыг хүсдэг. Харамсалтай нь бодит амьдрал дээр боломжгүй. Эргэн тойрны найзуудаа анзаараад харвал хүнтэй суух бодол огт байхгүй амьдарч байна. Сууна гэж ярьж байгаа ганц хоёр найзууд хүүхдтэй болохгүй гэж ярьж байгаа. Хоёулаа хамт ажилладаг бол хүүхдийг нь хэн харах билээ? Хүүхэд өсгөн гэдэг мөнгө маш их орон шүү дээ. Би хамгийн багадаа хоёр хүүхэдтэй болно гэж боддог. Би өөрөө ахтай, эгчтэй, дүүтэй том болох тусам би бидэд ямар их тус нэмэр болдгийг мэднэ. Айлын ганц хүүхдүүд их ганцаарддаг гэж сонсч байсан. Гэхдээ би төрүүлэхгүй эмэгтэй хүн төрүүлдэг. Эмэгтэй хүн их төвчээр, их өвдөлтэйг мэдэрнэ. Тэм учраас их нэртэйгээ сайн ярилцах шаардлагатай байх. Хүүхэд төрүүлэх асуудлыг шийдэхин тулд хөдөлмөр эрхлэлтийг тогтворжуулах шаардлагатай. Энэ байгууллагад би мөнгө хураах боломжтой. Хүүхэд төрүүлээд ажлаасаа чөлөө авсан ч халагдана. Миний оронд өөр хүн аавна гэсэн айдсгүй. Хүүхэд төрүүлсэн эмэгтэйчүүдэд ээлтэй, сэтгэл зүйн хувь тайван байлгаж чаддаг нийгмийг бүрдүүлвэл хүүхэд төрүүлэхгүй гэж боддог байсан би хүртэл өө хүүхдтэй болоод аз жаргалтай амьдарч болох юм байна гэж бодох байх. Хамгийн гол асуудал нь карьерийн завсарлага заавал авах шаардлагатай болно. Эмэгтэйчүүд ч гэсэн ажил хөдөлмөр эрхлэх хүсэлтэй, өөрсдийн гэсэн карьертэй байдаг. Хүүхдтэй болоод ажлаасаа чөлөө аваад карьерээ хайна гэдэг сэтгэл зүйн хувьд тогтворгүй болох байх. Эхний ээлжинд сөөгөлд бөөгнөрч шавж амьдарч байгаа асуудлаа шийдэх хэрэгтэй. Амтан хүртэл үүрээ засч байж зулцгаа төрүүлдэг бизтэй. Гэтэл сөөгөлд байр үнэхээр үнэтэй. Би Бусанд амьдардаг. Ямар нэгэн ажил гарвал заавал сөөгөл рүү явах шаардлагатай болдог. Нааш цаашаа явхад үнэхээр их асуудалтай. Бусан Сөүлийн хооронд дид бүтцэн ялгаа маш их байгаа. Сөүлд ч амьдарч чадахгүй юм хүүхдтэй болох гэсэн бодол өөрөө ирэхгүй толгойд бодогддог. Хүнтэй суух тал дээр байнга сөрөг мэдээ гарч байгаатай бас холбоотой байх гэж бодож байна. Хурмын хийхин тулд 700 сая вон байх ёстой. Хүүхдтэй болохын тулд тэдээс 700 сая вон хуримтлуулсан байх ёстой гих мэт яриаг маш их ярьдаг. Энэ нь үнэхээр дарамттай санагддаг. Эхлээчгүй байхад нь сүрдүүлээд айлгаад эхлэхээр хэн эхлүүлж чадах юм бэ? Төрөөс хүүхэд төрсөн хойно тусалж дэмжинэ гэхээс илүү эрэгтэй эмэгтэй хоёр хүн хурмын хийх хүсэл төрөх тал дээр илүү бодлоготой ажиллавал хүнтэй суух гэдэг тийм их аюултай зүйл юм шиг ярьдгаа болмоор байна. Өнөөдрийн Солонгосын 20-30 насны залуучууд дийлийнх нь юу хийхээ мэдэхгүй сэтгэл хөдлөлд орчихсан амьдарч байна. Шалтгаан нь тэд хуурцсан. Цэцэрлэгт орсон цагаас нь хичээл, дугуйлан, гадаад хэлгээд тоглох цаггүй өрсөлддөг. Энэ өрсөлдөөн их сургууль хүртэл үргэлжилдэг. Солонгост өнөөдөр их сургуулийн диплом шаарддаг 40% байгууллага байна. Гэтэл Солонгос залуучуудын 70% нь дипломтой их сургуулаа төгсдөг. 40% та багтаж чадаагүй 60% залуучууд нь өнөөдөр цагийн ажил хийх нь хийгээд зарим нь зүгээр л гэртээ хэвтэж, зарим нь бүр амиа хорлож өгч байна. Ээж аав эмээ өвөн цэцэрлэгт байхаас нь хичээлээ сайн хий. Сөүлд их сургууль төгсөж чадхал юм бол чи хаанч алцахгүй. Томоохон компаниудад орох бүрэн боломжтой болно гэж ярьдаг байсан. Ээж аавдаа итгээд өглөө гараад орой хичээлээсээ орж ирдэг. Хүүхэд насны, сурагч насны ямар ч гой дурсамж байхгүй. Цэцэрлэг, бага сургууль, дунд сургууль, ахлах сургууль, их сургууль гээд яаж бусдаас илүү онцтон ах вэ гэсэн өрсөлдөөн. Ээж аавч гэсэн хүүхдээ цэцэрлэгээс нь их сургууль төгс хүртэл дунджаар 200 сая вон зарцуулдаг. Харамсалтай нь их сургуулаа төгсөөд ажлын байр хайсан бодит байдал тис ондоо. Эмээ өвөө ээж аавынх нь үед хичээхэл юм бол болдог байсан үе. Ажлын байр олддог, цалин мөнгө их авах боломжтой, жижиг дунд үйлдвэрүүд эд Солонгост хөгжиж байсан үе гэж хэлж болно. Тэд орчин, цаг үе өөрчлөгдөж байгааг анзаараагүй. Яг өөрсдийнхөө хүүхдүүдтэй зааж сургасан. Солонгосын залуучууд бүгд том компанид орно гэж андуурсан. 40% суудал байхад 100% суудал байгаа мэт андуурч бодсон. Өнөөдрийн Солонгосын 20-30 насны залуус хүнд биеийн хүчний ажил, цагийн ажил хийх үнэн голоосо дургүй. Хүнд хүчээр ажлыг гадаад хүмүүсэл хийж байгаа. Сургуулаа төгсчөөд гэртээ хэвтээд байхаар нь ээж аав нь загинддаг. Чи гарч ядаж цагийн ажил хийлдэе гэж. Хүүхэд нь өдөөс нь би цагийн ажил хийх гэж 15 жил сургуульд сураагүй. Ажил олж хийнэ. Бити санаа зов. Бодит байдлыг ээж аав нь ч тэр хүүхэд нь ч тэр хүлээн зөвшөөрч чаддгүй. Хоёр хүүтэй гэр бүл байжээ. Ээж аав нь том хүүгээ цэцэрлэгт байхаас нь янз бүрийн дугуйланд явуулж хичээлээр шахдаг. Том хүүгээ их сургууль төгс хүртэл нь 250 сая вон зарцуулсан. Харин баг хүүгийнхээ хичээл номонд тэгж их анхаардаггүй байсан гин. Баг хүүдээ зарцуулсан мөнгөө тооцоод үзсэн 10 сая вон хөрсөнгүү. Ээж аав нь баг хүүгээ өрөвдөд дунд сургуулаа төгсөнгүүт нь 100 сая вонор 2 экскаватор
худалдаж авч өгчээ. Баг хүн нэгэр нь өөр ажил олж хийгээд нөгөөхийг нь хүнд түрээслүүлжээ. Гэтэл нэг өдөр ах нь ирээд би чиний нэг экскаваторыг түрээсч болох уу гэж асуучээ. Ах нь их сургуулаа төгсөөд ажлын байр хайсан боловч ажил олдоогүй. Цагийн ажил нууцаар хийхдээ ээж аавдаа баригдахгүй гэж үнэн голоосоо айдаг. Хураасан бүх мөнгөө өөртөө зарсныг мэдж байгаа боловч хийж чадах зүйл том хүүдэн байсангүй. 250 сая вон зарцуулсан том хүн аз жаргалтай байгаа болов уу? 100 сая вонор 2 экскаватор худалдаж авч өгсөн баг хүн аз жаргалтай байгаа болов уу? 100 хүүхэд нэг зүг рүү хараад гүйхэд нэг нь л ялгч болоод 9-ийс нь нэгдүгээр байрыг эзэлж чадахгүй. Харин 100 хүүхэд нэг зүг рүү хараад гүйхэд нөгөө тийшээ хараад гүйвэл өршөлтөгч байхгүй нэгт орхон тодорхой. Нэгт орхын төлөө улайрах биш. Өөрийнхөө хүссэн зүв зүг рүү явж байна уу гэдгээ нэг сайн бодоод үзээрэй. Эцэг эхчүүдийн хувьд хүүхдтэй зөвхөн нэг зам, бусад хүүхдүүдийн явж байгаа замыг цорын ганц зам гэж заалгүй олон салаа зам байдаг гэдгийг багаас нь ойлгуулах нь чухал болов. Солонгос залуучуудын эцэг эхтэй хамгийн их хэлдэг үг. Крика нэгэ кумбуа гişiltaагу хэж чана. Тэгэд би хэлдэг байсан биз дээ. Би хичээл хиймээргүй байна гэж. Thank you.